За баярлалаа. Энэ төлөвлөлт шалгалт байхгүй болчих юм бол аж ахуй нэгж компаниуд ард иргэддээ аюултай үйл ажиллагаа явуулна гэж би бодохгүй байна. Өнөөдрийн нөхцөл байдал хүнд байгаа шүү. Ковидын дараа Монгол улсын эдийн засгийн өсөлт 4.6% орж 92 оноос хойш бол хамгийн том уналт болсон. За ингээд нэг ковидын дараа бас нэг аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа жигдэх нь үг гэж итэл ингээд ийм дайн байлдаантай холбоотой нөхцөл байдал үүсээд өнөөдөр бол нөхцөл байдал хаа хаанаа хүнд байгаа. Бидний өнөөдөр хэлж байгаа энэ хуулийн төсөл бол үндсэндээ аж ахуй нэгжүүдэд дарамтгүй байлгах гэж байгаа шүү дээ. Дарамтгүй байлгах гэж. А үүнээс ш одоо огт шалгалт хийхгүй гэдэг юм уу? Тийм асуудал яригдахгүй байгаа. Иргэд болон аж ахуй нэгж байгууллагын хүсэлтээр бол төлгөөт бус шалгалт явнаа. Асуудлыг газар дээр нь шийдвэрлэнэ. Ингэхдээ торгож шийдгэх хааж боох тухай асуудал ярихгүй, харин мэрэгжлийн зөвлөмж тусалцаа газар дээр нь үзүүлээд ингээд цаашдаа үйл ажиллагааг нь өргөжлүүлээд явах ийм боломжийг л бүрдүүлнэ гэж байна. Хуулинд өөрчлөлт оруулахгүй бол болохгүй. Нэг үндэслэлийг бас сая баасан дорч дарга хилчиж байна л да. Төлөвлөгөө шалгалтыг хуулиар явуулах хэрэгтэй байдаг юм аа. Үүнийг болохын тулд хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж нэгдүгээр. Хоёрдугаар хуулинд өөрчлөлт хийхгүй бол бид хизээ мөрдөж байлаа да. Төсвийн хэмэлтийн талаар хэдэн жил ярьсан бilé? Төсвийн хэмэлт хийгдэхгүй л байгаа. Тийм учраас аргаа бараа төсвийн хэмэлтийн тухай хуулийн төслийг засгийн газар оруулж ирж байгаа үсттэй. Тийм учраас бол төлөвлөгөөт одоо хяналтыг зогсооё гэдгийг хуульчлахгүй бол нөгөө хуучин уламжлал дараагаараа гэл хийгээл яваал энэ гэсэн үг. Түүнээс гадна энэ хуулийн төсөл бол энэ аж ахуй нэгжүүдийн хүндрэлтэй үед дарамтнаас чөлөөлөхөөс гадна цаашдаа манай мэрэгжлийн хяналтын байгууллага хандлагын цоошин өөрчлөлт хийх ийм одоо санаа оноотойгоор оруулж ирж байгааг би яагаад гэж дэмжихгүй байгааг би ойлгохгүй. Эн чинь хянахгүй шалахгүй гэсэнгүй шүү дээ. Ерөөсөө мэрэгжлийн тусламж зөвлөгөө өгдөг, ард иргэдэд хамтарч ажилладаг, аж ахуй нэгжүүдэд зөвлөгөө өгдөг, сургалт явуулдаг ийм цоошин хандлагыг төлөвшүүлэх хэр зэрэг үгүй. Хуучнараа явна. Айгүй бол энэ аж ахуй нэгжүүд чинь айхтэр үйл ажиллагаа явуулаад ард түмнээ хорлчихно гэдэг. Гэхдээ бид нар одоо итгэх хэрэгтэй шүү дээ. Бид засгийн газар төр аж ахуй нэгжүүдэд ард түмдээ итгэхгүй бол хэн итгэх юм? Ямар аж ахуй нэгж одоо ингээд алдаатай үйл ажиллагаа явуулаад ард иргэдэд хорлоод дараа нь хөл дээрээ зогсно гэж тооцдог тийм тэнэг одоо хүн байх уу? Байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ уламжлалт хандлагаасаа бас жоохон салах хэрэгтэй байна. Энэ хүмүүсийн энэ хилээд байгаа энэ хандлагын өөрчлөлт хийх гээд байгаа энэ хуулийн төслийг дэмжихэн зүйтэй. Тэгээ би одоо энэ амьдрал мэддэг аливаа асуудал хөрсөн дээр бууж ханддаг энэ нямагийн их болт гişүн энэ хуулийн төслийг ахлаад бидэнд ингээм ойлгомжтой тайлбар өгж байгааг би хүлээж авах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Төвнөөс гадна энэ хууль зүйн дотоод хэргийн яа мэрэгжлийн хяналтын маш ойлгомжтой тайлбаруудыг өгөөд нь шүү. Тэгээ эндээс бол одоо нэг тийм ард иргэдэд хайртай хүн болоод аюулаас хамгаалагч байгаа нь баатрийн дүрд бол тоглоод байх би шаардлагагүй гэж бодож байна. Угаасаа аж ахуй нэгжүүд тийм үйлдэл хийхгүй. Хийхгүй шүү. Тэгэх юм бол өөрөө дампуурна. Одоо болж л өгвөл ерөөсө хяналт шалгаад нэг торгоол хідэн дүрэг авах юм бодоод тахь. Энэ ковидын дараах болон дайны нөхцөл байдалтай холбоотойгоор аж ахуй нэгжүүд маань үндсэндээ одоо дампуурч байна. Эн дээр жойгон ч гэсэн боломжийн дэмжлэгүүдийг үзүүлэе гэдэг юм шин хандлага гаргаж байгааг би хүлээж авах хэрэгтэй гэж бодож байгаа. Энэ хуулийн төслийг дэмжих хэрэгтэй. А ингэснээр хяналт шалгалт байхгүй болох тухай огт асуудал байхгүй шүү. Харин хамтарч ажиллаа дахин хэлэхэд зөвлөгөөг нь сургалж явуулна, улмаар мэрэгжлийн төвшөнд ажиллах тэр боломжийг нь төрийн үйлчлэгээр мэрэгжлийн хяналтын байгууллага хангаж өгье гэдэг нь шүү. Энэ тийм ойлгомжгүй байна уу? Тэгээ та бүхэн маань хилээд дахиад одоо тайлбарлалаа. Яагаад ерөөсөө энэ гүшүүд үнийг эсэргүүцэт байгаа гэж бодож байна? Та бүхэн юуг нь буруу тайлбарлаад байна? Баасан дөрж дараа сайн зөв. За пржуйн сайн зэрэг төрийн нэрмчинд байгаа. За бид нар бол яг хөө мэдээж гişүүд өөрийн байр суурь санаа оноо хэлж байгаа гэдэг одоо агуулгаар нь хүлээж авч байгаа. Үнэхээр бас бодиттой шүүмжлүүдтэй үл энийг мэдээж зас залруулаад явах болцоо нь одоо байгаа. А ерөн зүгээр яг сарангирал гişүүний хэлж байгаа зүйлийг бид нар зорж байгаа. Хандлагын өөрчлөлт. Энэ хандлагын өөрчлөлт хийхэд бол бид нар арга барил за эргээд энэ өнөөдрийн төвшөнд бас энэ ковидын нөхцөл байдал за одоо ингээд айн бүхий байдлын нөхцөл байдлаас дараагаар энэ эдийн засаг бас амаргүй байгаа. Шин мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын хувьд жилд 100,000 орчим төлөвлөгөөтийн шалгалтыг төлөвлөлөөд 6,400 орчим нь хийдэг. Одоо мэдээж энэ дээр бас тодорхой хэмжээнд нь хурж очиж чадахгүй.
Энэ ирээрэл аж ахуйн нэгж байгууллагуудад бас тодорхой хэмжээний дарамт хүн сурталчлууд байгаа. Энэ бол зөвхөн мэрэгжлийн элтийн ерөнхий газрын статистик хэлж байгаа. Үүний дараа татварын нийгмийн даатгалын чиг гэмүү чиглэл чиглэлийн одоо 17-8 байгууллагын хяналтууд ингэж орж байгаа. За энэ завсрын үеийн хуулийн дараагаар бид нар төрийн шалгалтын хуулийг цогц байдлаар шийдэж магадгүй энэ төлгөө төлөх шалгалтуудыг хийдэг энэ цаг хугацаага тухайн байгууллага дээр одоо уялдуулах энэ асуудлыг хамтарч хийдэг энэ асуудлыг бас шийднэ гэж харж байгаа. Мэдээж одоо юу гэдэг аж ахуйн нэгж байгууллагын тэр усын мөртлөлийн дугаар дээр нь оруулахад за мэрэгжлийн хэлт хийх юм байна, татвар хийх юм байна, нийгмийн даатгал юм байна. Энэ жил энэ А компани дээр. Тэгэхээр энийг энэ цаг хугацаанд хамтраад хийчихэж гэдэг юм ингээд төрийн байгууллагуудын уялдааг бид нэр сайжруулах чиглэлд нь бас одоо хууль эрх зүйн өөрчлөлтийн давхардлыг арилгах чиглэлд нь бас хууль эрх зүйн өөрчлөлт хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр бидэд бас түрүүнийг хэлээд байгаа. Энэ хууль тогтоомж стандартыг мөрдүүлэх асуудал бол зөвхөн төлөвлөгөөтийн шалгалтаар хийгддэг ажил биш. Энийг сурчлан таниулах, ойлгуулах, хамтран ажиллах. А энэ зарим төрийн шалгалтыг одоо төр зогсоох хуулийн ард бол өөрөстэй шалгах шалгуулагч тухай биш, хамтран ажиллаж яаж одоо чанартай үйлчлэгээ бүтээгдэхүүнийг иргэд аж ахуй нэгж байгууллагатай хөрөх үү гэдэг л зүйлийг бид нэр зорж одоо хандлагын өөрчлөлт, хаа хаанаасаа хандлагын өөрчлөлт, хаа хаанаасаа хамтарч ажиллах энэ болцоог л бид нэр одоо эрэлхийлж энэ хуулийн төслийг үр засгийн газраас өргөн барьсан гэдэг зүйлийг бас дахин нэг тодорхойлж хэлье. За баярлалаа. За нэмагийн хөлдөг шүү. Нэмжруулна. Хөрөөн чин зэрэг гишүүн, за анк төвшин гишүүн бас ярьчих шиг бол нэг зүйлийг одоо жишээ нь энэ хуулийн 1 2 дугаар зүйлд заасан шалгалтыг хийгээд алдаа дутагдал гарсан бол жишээ хүний амнаас өргөдсөн элдвийн онцгийн асуудал байвал одоо шаардлага өргүүлнэ, туслан сануулна гэж хин гэсэн яагаад ийм байгаа гэдэг маягийн асуулт тавьчих шиг болов хэрэг би буруу ойлгоогүй бол тэгээ энд ийм үг байгаа байхгүй 3 дугаар зүйл дээр нь одоо энэ 1 2 дугаар зүйл заасан төрийн хэн шалгалтыг хийхдээ үйл ажиллагаагийн шууд зогсоохоос бусад дутагдал гэж байгаа. Ноцтой зөрчил гарсан бол тэр чинь шууд зогсоогоо л авах арга хэмжээгээ авалт торгоол шийтгэлийн хүлээлгэл явуулна гэсэн үг шүү дээ. Бусад тохиолдолд заавал одоо торгоол зогсоогоод байхгүй сануулаад зөвлөөд анхааруулад явъя. За тэгээд давтвал мэдээж тэр өөр. Тэгэхээр энэ үгийг манай гишүүд бас дутуу хараад байгаа юм биш байгаа да. Шууд зогсоохоос бусдад гэж байгаа шүү. Хоёр ангилсан ба штт. Ноцтой юм бол шууд зогсоон торгон шийтгэх нь хариуцлагын хүлээлгэх нь. А бусад тохиолдолд нь сануулъя. Зөвлөн туслах ийм шаардлага өргүүлээ. Чи өөрөө том юм штт үг нь. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад яг өнөөдөр ингээл жижиг ч гэсэн дутагдал байвал нэг байцаагч давхарч очивол үзмжээр очихны ажлыг зогсооно гэж зогсоочтдаг. Тэгээ ганцхан энийг нь аваад үзсэн ч гэсэн үг нь бизнесийн хэрэгтэй л үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс хэрэгтэй л хууль гарах гэж байна гэж бодоод байгаа юм л та. Тэгээ энэ үнийг бас манай гишүүд их ялгаж салгаж ойлгол ойлгох хэрэгтэй л байна л да. Хуулийн нэгэ бичсэн юм шин буруугаар тий өөр юм ярьж байгаа шүү дээ. За одоо хоош онцгийн сарын хүлэгч юм тодруулчихсан. Тэг бид нар ч одоо нэг шин сэргэлтийн бодлого гээд яралтай журмаар оруулж ирээд бүгдээрээ дэмжлээ гээд ингээд гар хөлөө өргөд ингээд баталчихсан байж байгаа. Тэрний зургаад нэг төрийн бүтээмжийн сэргэлт. Эн дээр бол ард иргэдтэй айл болох одоо хүн цорталгүй ийм үйлчлэгээ төр үзүүлнэ гэдэг ингээд заасан байж байгаа. Одоогийн байдлаар 600 гаруй үйлчлэгээг бол цахимаар ингээд үзүүлж байгаа. Гэхдээ энэ хүрээнд ч гэсэн би хийгдэж байгаа ажил гэж ингэж ойлгож байгаа шүү дээ. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ асуудалтай шууд холбоогүй боловч нэг зүйл байна зандаа дараа. Энэ иргэд болон аж ахуй нэгжүү за санаатай санаагүй янз бүрийн хуулийн зөрчил байгаа байхаа. За ингээд энийг цагдаа болон хууль хяналтын байгууллагаас шууд дансыг нь хачиж байгаа юм байна. Тэр хэрэг түвгэн яваа шалгагддгийм байгаа биз. Энэ нь одоо үйл ажиллагаагаа бүрэн зогсооно гэсэн үг биш үсттэй. Ингээд ерөөсө дансыг хагаад нөгөөдөл чинь үйл ажиллагаагаа явуулж чадхаа болчихсон ийм хүнд нөхцөлд. Гэхдээ дансыг нэгээ тэгээд тэр хэрэг түвгт орооцсон юм бол тэрийгэ шалгуулад явах боломжтой гэсэн үг. Хэрэг түвгт орсон гэдэг маань амжирахгүй үйл ажиллагаа явуулахгүй гэсэн. За хэр болох вэ? Хууль зүйл дотоодын юм төрнөөр юм чинь.
За санал гэрэл гишүүний асуудал маш чухал асуудал байна. Бид энэ альва бизнесийн үйл ажиллагаан дээр одоо оролцогч талууд бас аль аль талдаа хариуцлахгүй байсны улмаас эцсийн дүндээ дандаа хууль сахиулах ч гэдэм нь хуулийн байгууллага дээр очиж асуудал шийдэх юм хандлага байна. Үнэхээр одоо бид нэр бизнесийн орчныг сайжруулахыг бол өнөөдөр дампуурлын буюу төлбөрийн чадвар хөдөлгөөний тухай хуулийг гаргаж өгсөд. Ямар үед тухайн төр компани санхүү эрсдэл ч гэдэм нь одоо байгаа тохиолдол байх юм бол мөнгө өгсөн, хөрөнгө оруулсан ийм компаниуд тэр том эрсдлийг томруулахгүй наан баг дээр нь одоо өөрийн оруулсан хөрөнгө ч гэдэм нь өгсөн мөнгө төгрөгөө олж авахын ажиллагаа бол шүүхийн оролцоотойгоор хийгддэг ийм ажиллагаа. Уг нь бол бусад улс орнд бол ингэж явчих. Бид энийг хийдгүй бүрэн дампуурхын хүлээж байгаа. За ер нь заллан боллоо шүү гэхэл ингээл хууль шүүхийн байгууллагаар ордог ч юм уу. Би зүгээр ганцхан кейсээр л ярьж байгаа. Заллангийн юм их жишээ аваад. Ийм байдал үнгээ орчиж байгаа. Энийг ч одоо бизнес эрхлэгчид бас одоо бас ойлгодгоо. Мэдээж энэ дээр бас аль аль талын нь асуудал байна. Бид нар бас хуулиас дутуу сурчлан таниулдаг. Хоёрдугаарт За саран гэрлэгш. Нэг минут. За баярлалаа дарга. Энэ их чухал асуудал байгаа маа. Өнөөдөр хэлсэж байгаа асуудалтай шууд холбоогүй боловч нөгөө бизнес эрхлэгчдээ иргэдэд дэмжих хүрээнд бол шууд хамаарлалтай гэсэн үг. Өнөөдөр би одоо энэ хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нэрийн бичгэн дарга гэж байна. Сайн зэрэг дарга. Та нар маань энэ хууль хяналтын байгууллагад чиглэл өгөө. Мэдээч хэрэг хэрэг төв үйлдсэн, хууль зөрчсөн бол хариуцлага хүлээгээд явах ах уу? Би тэрэнд оролцохгүйг байна. Энэ асуудал шийдэгдтэл дансыг нь хаагаад ингээд ерөөс бүх хүмүүс зогсоогоод энэ ус чинь одоо асуудлаа шийдэгцлэх хоол ундаа хийгээд эн чинь мөнгө төрөхтэй байх шаардлагатай үсттэй. Энэ данс хаадаг асуудлаа нэг мөр болгоод энэ ард иргэдтэй шийдлээ гаргаснаа би хууль зүйн дотоод хэргийн яамыг тайлгнаасаа гэж ингэж хүсэж байна. Та энэ дээр дахиж хариулт өгөөч. Тийм боломж байгаа юу? За, Пүржуурын сайн зэрэг 81 хууль зүйн дотоод хэргийн яам төрийн нэрмч За бид нэр тодорхой хэмжээнд одоо хууль одоо гэмтэр зөрчлийг шалган шийдвэрлэх хаалгаар чиглэх болцоогүй бид нэр харин хууль эрх зүйн орчныг сайжруулах талт нь бас анхаарай. Яг ямар үндслэл дээр дан саах уугүй юу гэдэг зүйлийг одоо анхаарай. Ерөн мэдээж бол хөрөнгийг бас хамгаалах асуудал байдаг. Энэ төлбөр төлөх юм уу иргэний кейс дээр. Эсвэл одоо юу гэдэг эрүүгийн иргэний шалгаа явах тэр хохирлыг барагдуулах чиглэл дээр бас хөрөнгийг хамгаалах ажиллагаа байгаа. Гэхдээ энэ нэрийн дор хавтгааруулж байгаа зүйл бол байгаа гэдэг зүйлийг бас хэлье. Энэ дээрээ бид нар бас хууль эрх зүйн орчноо одоо сайжруулж аль болохоор тэр ажлын байр явж ийж бизнес явж ийж дараа нь тэр мөнгөөр нь хохирлын барагдуулна гэдэг энэ үндсэн одоо таны хэлж байгаа лог саналыг бол одоо шууд хүлээж авч байна. Бид нар бас энэ чиглэлдээ бас анхаарч хууль эрх зүйн орчныг сайжруулна. Бас одоо орж ирэх эрүүгийн процессын үйл төр чигсэн энэ асуудлыг бид нар тодорхой хэмжээнд тусгаж орж ирж байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. Дампуурлын үйл бол өргөн баригдчихад байгаа. Бас энэ дээрээ хилцээд явбал маш олон одоо бизнесийн маргааныг энэ чигт нь шийдэж одоо эрүүгийн журмаа шийддэг байх энэ нөхцөлөөр бас бид нар орох юмаа гэдэг зүйлийг бас тав. За. Богч холооны пүрэв дөрж гүшүү.